Nodespace. Урамшууллын төлөвлөгөө нь хэрхэн ажилладаг вэ? Nodespace-ийн урамшууллын систем нь хэд хэдэн бонусоос бүрддэг. Үндсэн таван бонусыг авч үзье. Шүүд бонус. Энэ нь таны шүүд түнш хадгаламжийн төлөвлөгөөг идэвхжүүлэхэд авдаг бонус юм. Та тэдний худалдан авалтын дүнгийн 10%-ийг авна. Илүү олон түнш өрөх тусам илүү их шүүд бонус авна. Хурдан эхлэлийн бонусыг бүртгүүлснээс хойш эхний сард авах боломжтой. Үүний тулд та хоёр нөхцөлийг хангах шаардлагатай. Бонусыг таны тав дахь том түншийн хадгаламж дээр үндэслэн тооцдог. Гэхдээ бонусын хэмжээ нь таны өөрийн хадгаламжийн 5%-аас хэтрэхгүй. Энэ жишээн дээр таны хурдан эхлэлийн бонус 1205 доллар байх болно. Бинар бонус. Энэ бол багийн бонус юм. Бинар системд та хоёр багтай байна. Танай багуудын худалдан авалт бүр бинар эзлэхүүн буюу BV үүсгэдэг. Бонусыг бага эзлэхүүнтэй баг дээр үндэслэн тооцдог. Та сул багийн эзлэхүүний 10%-ийг авна. Бинар бонусыг 7 хоног бүр тооцдог. Тооцоолсны дараа 40 мянган BV таны хүчтэй талд үлдэж, дараагийн 7 хоногт шилжинэ. Matching бонус. Энэ нь таны түншийн орлогоос хамаарсан нэмэлт бонус юм. Таны түншүүд бинар бонус авахад та тэдний бонусын 3-аас 5%-ийг авна. Жишээлбэл, та Sapphire нэг зэрэгт хүрсэн байна. Таны эхний үеийн түнш Дэвид 10 мянган долларын бинар бонус авчээ. Та түүний бинар бонусоос 5% matching бонус буюу энэ тохиолдолд 500 доллар авна. Таны зэрэг ахих тусам таны орлогоо олох үеийн тоо болон matching бонусын хувь хэмжээ өснө. Илүү өндөр зэрэгт та түншүүдийнхээ 7 хүртэлх үеэс matching бонус авах боломжтой. Танай баг хүчтэй, зэрэг тань өндөр байх тусам matching бонус тань их байна. Nodespace нь 20 зэрэг санал болгодог. Зэрэг ахихын тулд түвшин бүрт дөрвөн нөхцөлийг хангах шаардлагатай. Хувийн эзлэхүүн, таны биечлэн урьсан түншүүдийн оруулсан нийт хөрөнгө оруулалт. Хувийн хөрөнгө оруулалт, таны нийт хувийн хөрөнгө оруулалтын хэмжээ. Нийт бинар эзлэхүүн, таны зүүн болон баруун багуудын нэгдсэн хөрөнгө оруулалтын эзлэхүүн. Сул багийн эзлэхүүн, таны сул багийн нийт хөрөнгө оруулалтын эзлэхүүн. Таны зэрэг өндөр байх тусам шагнал. Оноо, бэлэн мөнгөний бонус, олон үеийн багийн орлогын хувь хэмжээ их байна. Зэрэг ахихын тулд өөрийн ахиц дэвшлийг хянаж, багаа хөгжүүлээрэй. Nodespace экосистем дотор хөгжиж, түвшин бүрт хамгийн их шагнал урамшуулал аваарай.